дуртай нь тэгээд бас туршлагатай дотооддоо бас энэ чиглэлээр нилээд сурсан, мэрэгсэн, гадаадад бас нилээд мэрэгжил дээшлүүлж сургалтанд явсан ийм одоо өндөр боловсролтой залуу энэ дэд дарагт нэр дэвшиж байгаад бас баярлж байна, дэмжиж байна. Яг тэр өнөөдөр Монгол улс олон улсад энэ авлигын индексээр улмалд оршлоод байгаа, нэр хүнд нь одоо бараг шалан дээр унаж байна. Тэгэхээр энэ чиглэлээр энэ Монгол улсын нэр хүндийг одоо дээшлүүлэх, энэ авлигын индексээ бас дахиулах талаар, сайжруулах талаар бас онцгой анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За нэг зүйл асууя. Энэ төрийн албаны тухай хуулиар ажилтныг хууль бусаар халсан дарга нь хуучин байгуулга нь бол төрийн албаны хуулиар байгуулга нь нөгөө тэр цалин мөнгөний хохирлын төлдөг байсан шүү дээ. Одоо шинэ хуулиар албан тушаалтнаа төлдөг болсон. А гэтэл би нэг авилтаа тэмцэх газрын мэдээллийг сонссон л доо. Тэнд юу гэж байсан бэ гэхээр энэ сүүлийн одоо 2-3 жилд бол ерөөсөө байгуулга нь төлхөө болоод чи албан тушаалт нь хуулийнхаа дагуу төлхөө болоод дандаа байгуулгаас нь энэ мөнгө гарсан байна гэдэг авилгалтаа тэмцэх газар мэдээлсэн. Тэгэхээр энэ чиглэлээр ер нь танах зүгээр мэдээлэлд орхисон уу? Энэ чиглэлээр ер нь ажиллагаа одоо ажил хийж байна уу? Яг одоо жилд хичнээн одоо тийм хідэн төгрөгний одоо хохирол яг улсад учирчаад байгаа. Чи яг тоог нь яг одоо мэдхгүй бол дараа надад албан бичгээр одоо хөргүүлж ирээрээ. Би өөрөө л бид энэ хуулийн зөрчлийг судалж байгаа. За зүгээр санал бас хэлье. Би өөрөө цагаатхлын комиссийн одоо даргаар ажиллаж байна. За энд бол хэдийгээр 90 он хүртэлх энэ хилмигтгсдийн юутай одоо өргөдөл тэр хилмигтсэн байдлаа танилцахад бол үнэхээр Салтангийн хотод хүнд 1 минут юмш. Тэгэхээр энэ дээр бол маш аюултай нөхцөл байдал үүссэн байдаг. Энэ бол улс төрөөр бол хилмигдүүлсэн байдаг. Улс төрийн чиглэлээр. Тэгэхээр энд бол нийгэмд ямар ойлголт өгсөн байдг вөхөр ерөөсөө энэ хүн ерөөсөө бүр жинхэнэ гадаадын тагнуул байсан юм байна. Энэ хүн чинь жинхэнэ хувьсгалын эсэргүү байсан юм байна гэдэг энэ нийгэмд тараад нийгэм нь өөрөө энэ хүний эхлээ ялалчдаг маш аюултай. Тэгэхээр энэ чиглэлээр одоо энэ хүний эрхийг нь хангах чиглэлээр одоо маш сайн анхаарч ажилласаа гэж одоо би хүсэж байна. Өөрөөр хэлбэл энэ иргэний болон улс төрийн эрхийн олон улсын пакт гэдэгт тэр хүн хэн байхаас нь үл хамааран хүний эрхийг нь одоо хамгаалах хэрэгтэй байна. Тэгэхээр танай байгууллагад энэ хүний эрхийн зөрчилтэй холбоотой энийг нь одоо хямдаг зөрчил гарч уу, хүний эрхийн зөрчил гарч уу гэсэн ийм одоо бүтэц бүрэлдэхүүн мэрэгчлэлтэн ер нь байдаггүй танай байгууллагын бүтцэд. Тэгээд энэ дээр бол цаашдаа одоо залуу хүн онцгой анхаарч ажиллаарэ гэж одоо хүсэж байна. Өөрөөр хэлбэл хүний эрхийн асуудлыг өнөөдөр Монгол улс нилээд одоо сайн Авлигтай тэмцэх газрын гүйцэтгэлийн дарга эрхэлсэн комиссар нэр дэвшигч Гаваа сүрэнгийн аз жаргал хариулна. За энэ нэгдүгээр асуултан дээр бол энэ авлигын индекс, төсөөллийн индекс гэдэг энэ Transparency International гэдэг энэ төрийн бус байгууллагаас жил болгон гаргадаг юм аа. За энэ дээр бол маш олон одоо хүчин зүйлсээс үнэлт өгөлт өгөөд за 9 байгууллагаас нийт тэр мэдээллүүдийг наваад ингээ гаргадаг юм а. За энэ дээр бол сүүлийн яг зүгээр 2019 2020 онд бол манай байр хөдлөөгүй за 35 оноотой байсан 108-аас 111 болсон. За дээрэс нь яг энэ хүчин зүйлүүд нь ерөнхийдөө бол ямар учиртай вэ гэхээр энэ нөгөө авлигын эсрэг мэдээлэл өгсөн одоо иргэн аж ахуйн нэгжийг хамгаалах шүглүүлэх хэвчээний тухай хууль. За эсвэл нөгөө улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль. За ил тод байдлын тухай хууль гэсэн ийм одоо зүйлүүд байхгүй байна гэдгээр энэ дээр бол бас нэлээд том нөлөөлөх хүчин зүйл байгаа. За энэ хоёрдугаар асуултан дээр бол би танд энийг эргэж тодруулаад яг албан бичгээр эргээд хэлье. За байгуулгын бүтцийн хувьд бол хүний эрхийг яг одоо тусгаалсан хамгаалдаг одоо тийм хүн бол байхгүй. Тэгтээ саналыг бол хүлээж авлаа. Тэгээд дотроо бол ямар ч хэлээс энэ хүний эрх зөрчиж гинүү хүнийг эрүүдэн шүүж гинүү гэдэг энэ дотоод өөрсдийн одоо энэ аюулгүй байдал хэн шалгалтын алд